бүлэгч нарыг байлцуулаагүй юм байцал тавсан гэдэг ярьдаг. А юу энэ хэргийг шалах хугацаанд сэжигтөө цагдаа өрснөөс хойш ингэх үед бол бид 3 удаа уулзсан юм байна. Үндсэндээ. За ингэж 3 удаа уулзаж бид бол байцаал тавих. Авах үед бол тухайн өрн өмгөөлөгч нарт бол мэдгдсэн. Их хоёр нарын хэрэг дээр бол одоо үндсэндээ өмгөөллийн бүхэлдээ баг ажиллаж байгаа. Энийг та бүхэн мэдж байгаа. Тав өмгөөлөгч бол энэ хэрэг дээр бол одоо эрүүгийн хэрэгт өмгөөлөгчөр бол одоо өөрийнх нь болон ар гэрийнх нь зөвшөөрөл хүссэний дагуу одоо оролцож байгаа бол манай 79-оор мэдгдсэн юм аа. Тиймээс бол бид бол эдгээр тав өмгөөлөгчнүүд бол энэ хоёрыг байцаах одоо болгондоо бол тухайн үед нь бол утсан харилцаа холбоогоор мессеж ирч гсэн бол мэдгдэж байсан. Нэг хоногийн өмнөөс бол тухайн бол эхний удаагийн байцаалтан дээр бол бид бол одоо энэ хоёрт бол өмгөөлөгч баасан хөөг одоо Төв аймгийн шүүгчд үзэх одоо газарт одоо мөрдөн байцаагч байцаалт авах гэж байна. Тиймээс товсоо хугацаанд ирэх үүрэгтэй дагуу үүргийн бол өөрт нь бол мэдгдсэн. Ингээд очиход бол өмгөөлөгч баасан хөө бол тухайн өдөр өөр ажилтаа байна гэдэг байдлаар бол энэ хэрэгтэй бид бол тухайн үед энэ асуудыг өөрт нь хилж нэг хоёртаа уулзаж уулзалтын тэмдэглэл хүлдэж зөвхөн биеийн байдлыг л асуусан юм байна. Цагдаа өрснийхээ дараа. А хоёр дахь удаагаа бол бид бол байцаалтах бол өмгөөлөгч баасан хөө бол байлцуулсан сэжигтэр байцаалтах сэжигтэн их хоёрын тухайд. А ингэхэд бол одоо эрх үүргийн тайлбарлахад энэ хоёр бол өөрөө би байцаалт өгөхгүй. Та бүгдүүд бас сэжигтэр дотсон тогтолцоо аль бос надад танилцуулаагүй гэж би бол байцаалт өгөхгүй асуудал ярьдаг. Өмгөөлөгч баасан хүүч гэсэн үгний асуудал тавиад бол эрх үүргийн тайлбарлах явцад бол өөрөө байцаалт өгөхгүй гэдэгээр бол одоо байцаалтын үнс гарсан. Ерөөсөө эрүүгийн байцаалт хуулиараа сэжигтэн хүмүүс байцаалт өгөхгүй хэрэгтэй тэр хүний өөрийнх нь хуулийн үнэ их асуудал байна. Ерөнхийдөө ийм л байгаа юм. За 3 дахь удаага мөн бид бол одоо байцаалт авсан. Ингэхэд бол бид ялгчаар татсан. Ялгчаар татсан. Ер нь ялгчаар татах ажиллагааг бол байцаалт эрүүгийн байцаалт хуулийн 196 зүйл засны дагуу бол одоо ялгчаар татдаг тухайн этгээдэд бол гэмт хэрэг үүсэн хангалттай цуглуулсан эрдэн байцаалтаар цуглуулсан нотлох баримтаар тогтцогдсон тохиолдолд бол тухайн этгээдэд бол ялгчаар тогтоод үүлднэ гэж бол хуучилсан дагуу бид энэ хоёрт бол одоо авс зэргийн шалгасан мөрдөн байцаалтаар цуглуулсан нотлох баримтын хүрээнд хангалттай тогтцогдсон байна гэж үзээд бол ялгчаар татсан батарш ял сонсох тогтоолыг ялгчаар татсан тогтоолыг танилцуулсан. А ингэж танилцуулахынхаа өмнөх өдөр бол тухайн удаа өмгөөллийн багийн бүх өмгөөлөгчнөрөө аль үсээр мэдгдсэн. А өмгөөллийн багийн өмгөөлөгчнөр бас бол бидэнд бол хариу өгөхдөө өмгөөлөгч Ганбаатар бол аль үсээр мессежээр өмгөөлөгч ажлын хэсгийн мөрдөн байцаагч мэдгдсэн байгаа. За бид хоорондоо ярилцаж байгаад энэ удаагийн байцаалтын ажиллагаанд өмгөөлөгч оюун билэг оролцсон гэсэн. Оюун билэг. А ингэж бид одоо Төв аймагт бол одоо ял сонсох ажиллагаанд бол өмгөөлөгч оюун билгийг бол одоо өглөөний 9:30-11 хүртэл хүлээсэн өмгөөлөгч оюун билгийг ирсэн. Ирээд би бол одоо энэ хэргийн байцаалтын ажиллагаанд оролцохгүй. Би бол зөвхөн цагдаа хорионы дасан цагт харах хэмжээний үрээнд өмгөөлөл хийх үүрэгтэй. Тиймээс энэ үрээндээ би бол байцаалтанд оролцохгүй гэсэн. Энийг ч одоо бид бол тухайн үед бол одоо хоригдчих байсан. Одоо Төв аймгийн шийдвэр хүсгэлэнд оролцож байсан их хөшт бол өөрт нь аль болсоор хянагчаа дамжуулж мэдгдсэн бид одоо байцаалт авах гэж байна гэдэг утгад бол хянагч бол хянагчаа дамжуулаад бид бол өрөөнөөсөө би өрөөнөөсөө гарч ирэхгүй гэдэг байдлаар бол одоо байцаалт өгөхгүй гэсэн тиймээс бид бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх Төв аймагт харья одоо албаны дарга хурандаа болдтой үзэж түүнээс албаны усны зөвшөөрөл авсны дагуу бид хуулийн өрөөнд их хөшт дээр очиж бол камерт нь орж ял сонсох улмаар ядагчаар татсан ирэх үүргийн бол танилцуулсан тиймээс бол та бүгдд бас энэ талаараа ер нь зөвхөн мөрдөн байцаагч хоовд ядагчаар ямар байдлаар сонсгосон гэдгийг бол бас бичлэгээр энд бол үзүүлье. За тэгээд өнөөдөр тэр яаж хийх вэ? Тодорхой байх хэрэгтэй. Ядагчаар болох гэж тодорхой танилцуулж байна. Энийг услах юм байна гэж ингэж юм гэж ярьж байна. Наад чи сонсгохгүй. Ер нь хамаар сонсгох сайн энэ шиг байна. Тэгээд 35 дараа шоу сонсгох гэж юм нэ. Муу өөрөөр хэлбэл тэр сонсгох юм чинь хараад үзэх юм шиг. Чиний бүрэн болохоо шинж болж байгаа юм шиг байна. Тэгээд бол ингэж юм хийж байгаа. Өөрийн нэг өөртөө баг харилцаж байгаа газрын өдөр нас хэмжээ болгох нь байж байгаа хэрэг халаа.